Үндэсний мэдээллийн Монцом агентлагийн 100 жилийн ойд зориулсан Монгол улсад үндэсний мэдээллийн агентлаг үүсэж хөгжсөн нь дэлхийн мэдээллийн агентлагуудын өнөөгийн байдал цаашдын чих хандлах сэдвт эрдэм шинжилгээний хурал 11-р сарын 22-нд боллоо. Монцом агентлагийн 100 жилийн түүхийн хуудсыг эргүүлэн эвхэж, өнөөдөр өнгөрснөө цэгнэн ирээдүгөө төлөвлөсөн энэхүү хурлыг нээж Монцом агентлагийн дарга Монгол улсын соёлын гавь зүтгэлтэн сэтгүүлч Ган Чимэг үгэлсэн юм. Тэрбээр энэхүү эрдэм шинжилгээний хурал нь Монцом агентлагийн түүхт 100 жилийн ойн хүрээнд зохион байгуулж байгаа олон ажлын нэг болохыг онцоллоо. Монгол улсад сэтгүүл зүйн салбарын боловсон хүчнийг бэлтгэж сургалт эрдэм шинжилгээний ажил эрхэлдэг олон Монгол улсын их сургууль, Монгол улсын боловсролын их сургууль, Улаанбаатар эрдэм их сургууль, хэвлэлийн хүрээлэн болон салбарын бодлыг зангидж байгаа Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эмнэлгийн төлөөллөд цуглуулж Монцом агентлаг Монгол улсад үндэсний мэдээллийн агентлаг үүсч хөгжиж төлөвшсөн түүх, үүрэг зорилго, өнөөдрийн байдлыг тодруулах судлаач эрдэмтэн багш нарынхаа үгийг сонсох зорилгоор энэхүү хурлыг зохион байгуулж байгаамаа. Хурлын өөр нэг зорилго нь бол орчин үед сэтгүүл зүйн байгууллагууд тэр дундаа үндэсний мэдээллийн агентлагууд хэрхэн ажиллаж байгааг тодруулах юм аа. Энэ бол өнөөдөр сошиал гэх мэт бидний амьдралд бол өмнө нь байгаагүй цахим сэтгүүл зүйн шинэ орчин үүсэн бүрэлдсэн энэ үед бол илүү бас үр өгөөжтэй гэж харж байна. Эндээс бид ямар түүх туулж ирв, ямар үүрэг гүйцэтгэж ирв, цаашид ямар зарчим барьж үйл ажиллагаагаа явуулах вэ гэдгээ олж харах, дүгнэх онцгой ач холбогдолтой гэж үзэж байгаа юм аа. Хурлын үндсэлтгэлийг Монцом агентлагийн орлогчдаар Монгол Улсын их сургуулийн докторант Батбол Монголд үндэсний мэдээллийн агентлаг үүсэж хөгжсөн нь өнөөдрийн Монцомын сэдвээр тавилаа. Тэрбээр илтгэлтэй Монта нэрээр 1921 оны 3 дугаар сарын 18-ны өдрийн ардын хувьсгалын анхны мэдээг Ростагийн нэр дээр явуулсан хийхэд Монгол ардын журам цэргийн сургагч Демкогийн дурсамж тэмдэглэл мөн 1957 онд Монцом агентлаг ахин бие даан байгуулагдаж үндэсний мэдээллийн агентлагийн үнэн бодит төрхөө олсон талаар дурдлаа. За Демко бол ийм ном бичсэн. Энд дээр бол Монтагийн анхны мэдээг хэрхэн дамжуулсан бэ гэдгээ бол их товч тодорхой бичсэн байдаг юм аа. Тухайлбал тэр 18-ны орой байлдаанд дуусны дараа бол ингээд Монтагийн нэрээр Оросдоо тэр хоёр мэдээний төрөлх ажилд орсон. Тэгээ хоёр мэдээгээ өөрийн даргыг Борисовд үзүүлсэн, зарим тодорхой засварыг хийсэн. Ингээд Монгол ардын төр засгийн газрын хариуцлагатай нөхдүүдтэй ярилцаад Монто гэдэг нэрээр бол энэ мэдээг Орос руу явуулъя гэж ингэж тохирсон гэдэг ингэж бичсэн байдаг. 21 оны 3 сарын 30-ны өдрийн Правда санд бол энэ монголчуудын баслах гэсэн мэдээ ингээд өрдгөө нөрөнд жижигхэн мэдээ байдгийг. Хилийн оройноос ингэж мэдээлэлээ Оростой гэсэн ийм их сурвалжтай. Яг Монтон нэрээр цацагдсан хамгийн анхны мэдээ бол 21 оны 4-р сарын 26-ны өдрийн Улаас төрөөдөө гэдэг энэ эрхүүгийн сонинд гарсан ийм мэдээ байгаа. Улаан цагаан монголчууд гэсэн энэ мэдээ нэлээд том мэдээ гэхээсээ илүү нэлээд том ийм тойм маягийн. Доороо бол бүр ингээд Монтагийн мэдээ гэдэг ингээд тодтол хийцсэн. 2 хоногийн дараа дахиад Монтагийн нэрээр бол ингээд 3 мэдээ гарсан байгаа. Энэ нөгөө эрхүүгийн сан дээр чинь. За эхнийх нь бол энэ Монта байгуулагдлаа гэдэг. За тэгээд Хятадыг эсэргүүцсэн хотгтын уриалга гэдээ байж байгаа. Тэгээд улаан монголчуудын толгон шаардах бичиг гэсэн ийм 3 мэдээг бол энэ 28-ны дугаар дээр ингээд гаргасан байгаа юм. За энэс цаашаа дахиад 7 дугаар сарын 13-ны дугаарт Монгол чөлөөлөгчтэй баяр ёслолын байдалтай угтаавлаа. Монголын шин засгийн газар байгуулагдлаа. Цагаатны дээрэмчдийг баривчлаа гэж мэдээлсэн байгаа. Эндээс харахад бол Правда сан болон тухайн үеийн эрхүүчид зэрэг бүс нутгийн хэвлэлүүдийн мэдээллүүдийг дахиад шүүж үзэх юм бол ер нь Монтагийн ихэнх үед гарсан мэдээнүүдийн тоо бол бүр их нэмэгдэх магадлалтай байгаа. Монта маань ингэж явж байгаад 7 дугаар сарын 19-нд бол ардын засгийн газрын 6 дугаар хурлаа оролцсон. Энэгээс бол Монголын шуудан бичиг цахилгаан мэдээний ерөнхий хороо гэдэг байгууллагыг байгуулсан. Энийг бол бид нар шуудан бичиг цахилгаан мэдээний ерөнхий хороо нэрийн дор бол өнөөдрийн шуудан холбооны газрууд тэгээд Монтаг ингэ байгуулжээ гэж ингэж үзэж байгаа юм аа. За энийг бас батлах юмнууд тодорхой хэмжээнд байгаа. За тухайлх юм бол яг тэр өдөр нөгөө уриа сонин гарсан байдгийн.
Өрөө сониныг бол одоо энэ монтаж гадаад мэдээгээр хангаж яасан гэж үзээд байгаа. Энийг бол одоо дэлгэхгүй нөгөө Монголын хэвлэлийн төвөгтэй бол тодорхой бичсэн. Яг энэ сониныг гадаад мэдээгээр хангах зорилготой Монголын цахилгаан мэдээний газар одоо байгуулагдаж ажиллаа эхэлсэн. Энэ газар бол одоо 21 оны 5 дугаар сарын 19-нд одоо ингээд Монгол Ардын намын төв хорооны хурлаар одоо байгуулагдахаар хэлцэгдсэн байсан гэж ингэж дэлгэхгүй бичсэн байгаа. Үнэхээр 21 оны 5 дугаар сарын 19-нд хурлдсан Монгол Ардын намын төв хорооны хурлаар засгийн газараас одоо Монто гэдэг цахилгаан мэдээ нэвтрүүлэх хураах газрыг бол байгуулах санал оруулж ирлээ. Энийг бол одоо хилцээд байгуулгын зүйтэй гэдээ одоо засгийн газарт уламжлалаа гэсэн ийм бас баримт байж идэг. За төдийгөө бол Урья сан 7 дугаар сарын 19-нд байгуулагдсан. За Урья санд гадаад мэдээ нэвтрүүлэх зорилгоор Монголын цахилгаан мэдээний агентлаг Монтог бол одоо байгуулсан гэж бичсэн байгаа юм. Тэгэхээр бол ямар ч байсан 7 дугаар сарын 19-нд бол Монто байгуулагдчихэ гэж бид нар бол үзэж байгаа юм. За энэ агуулгаараа бол Монто Ардын засгийн газрын анхны одоо байгууллагуудын нэгэ. За ингээд яг Монтогийн үйл ажиллагааны дүрмийг бол 21 оны 11-р сарын 1-нд одоо ингээд батлаад ингээд цаашаа явсан байдаг юм аа. За 22 оноос бол Монто Билүтэн Монто хороонгой сэтгүүл гэдэг ийм хоёр Монгол Орос хэлээр хоёр сэтгүүл гаргаж эхэлсэн. Төдийгөө хэлсэнчлэн энэ Монгол хэлээр гарч ирсэн хороонгой сэтгүүлийг бол яа харахгүй Монто Урья сонин бол хамтарч гаргаж ирсэн юм билээ. Орос тэр нь бол энэ тодтол дээрээ одоо байж байгаа. Орос хэлээр гаргаж ирснийг бол Монто бие дааж гаргаж ирсэн юм байлээ гэж ингэж үзэж байгаа юм. За энэ бол бараг л одоо ингээд үзэх юм бол одоо манай Новостын Монгол энтергээд Орос сонины их хэж байж гэж үзэж болохоор ийм хэвлэл байгаа юм аа. 23 оны онд нөгөө Монто хороонгой сэтгүүл гаргаж ирсэн Монто Урья сонин хоёрыг чинь нэгтгээд нийслэлийн шин сонин гээд ийм сонин гаргасан байгаа. Энийг дахиад 24 онд татан буулгаад орон ардын эрх болгосон. За ардын эрхээ 25 онд дахиад татан буулгаад үн сонин болгосон. Тэгээ үндсэндээ 25 оноос үн сонин гарч ирсэн. Ингээд 42 онд бол үн сонины дэргэд үнэн правда гэдэг Орос сонин гарч ирсэн. За 43 оноос бол яг зөвлөлтийн мэдээлэх тавчаа буюу таасын мэдээ бол үн сонины бүх дугаард гардаг болсон. За энтэр нь бол үндсэндээ Монтогийн хийжсэн ажлаа гэж бид нар үзэж байгаа юм. 30-од онд хэрхэн ажиллаж ясныг тодотгох бас нэг дурсамж байгаа юм. Энэ бол Монцамайгийн ахмад ажилтан одоо Тэрвиш гээд хүн байдаг. Энэ хүн бол 30-од онд төв холбоонд ажиллаж исэн. Сүүлд нь 57 онд Монцамайг сэргээн байгуулахад яг анхных нь техникийн албаны дараагаар ирсэн ийм хүн байгаа. Энэ хүн юу гэсэн бэ гэхээр Монтог бол одоо цэргийн яамны хараанаас энэ 20-од он цэргийн яамны хараанд байсан шүү дээ Монтог чинь. Тэгээд холбооны яам шилжүүлсэн юм аа. Тэгээд одоо 30-од оны ихээр бол одоо яг Монтогийн үйл ажиллагааг залгамжуулсан энэ Арайдэ товчоо төв холбоон дээр ажиллаж байсан юм аа. За энэ Арайдэ товчоо бол одоо 24 цагаар таасын мэдээг морзоор хүлээж аваад бид нар одоо ингээд Орос үсгээр буулгаад одоо намын төв хороо, засгийн газар, үн сонин, гадаад яам, зөвлөлтийн элчин сайдын яам зэрэг газруудад 50 одоо хүртэл тогтмол хувилж тарааж байсан гэж байгаа. Дээр нь бол одоо үн сонин Арайдэ бол одоо Орос мэдээ бэлтгэдэг байсан. Тэрийг нь бид нар бол одоо морзоор бас тааслуу ингээд шууд нэвтрүүлдэг байсан гэж. Үндсэндээ бол одоо энэ өнөөдрийн Монцамайгийн гүйцэтгэж байгаа үүргийг тэр 30-од онд яг энэ байдлаараа одоо энэ Арайдэ тавчаа нэртэйгээр Монточ нь гүйцэтгэж яасан шүү гэж ингэж ярьсан байдгийг. 57 онд Монцамайг байгуулсан. Энэ 57 оноос бол Монцамай бол яг олон улсын жишгээр мэдээллийн агентлагийн жишгээр одоо ингэж үйл ажиллагаагаа явуулж гисэн. Техник технологийн хувьд мэдээлэл нэвтрүүлэх чадварын хувьд ч одоо үндсэндээ энэ 57 оноос хойш бол үндсэндээ Монгол үндэсний мэдээллийн агентлаг төлөвшөж хөгжсөн он жилүүдээ гэж үзэж болно. Тухайн үед Монгол оронд гадаад хэлээр гарч ирсэн бүх хэвлэл бол Монцамай дээр төвлөрсөн. За дээр нь бол Монцамай өдөр тутам бол Монгол, Орос, Англи, Франц хэлээр таван хэлбэрээр гаргаад бүх төр засгийн байгууллагууд, хэвлэл мэдээллийн байгууллагууд, олон улсын байгууллагууд, элчин сайдын яамдад ингээд өргөжжсэн. 57 оноос хойш хөгжсөн өөр нэг том юм бол үндсэндээ Монцамайгийн гадаад харилцаа. Одоо Орос хятадаас эхлээд бүх чиглэлээр гадаад харилцаагаа ялангуяа тухайн үед социалист системийн хүрээнд байсан бүх орнуудын мэдээллийн агентлагуудтай одоо энэ харилцаагаа өргөжүүлсэн. 81 онд бол одоо ингээд Азийн хөндлөө мэдээллийн агентлагуудын байгууллагад гишүүнээр ирсэн. За 80-ад оны дунд үеэс бол одоо ингээд социалист системийн орнуудаас даваад капиталист системийн орнуудтай гадаад харилцаагаа өргөжүүлж гисэн. Энэ агуулгаараа бол Монцамай өнөөдөр ч Монголын хэвлэл мэдээллийн хэрэгслүүд дотроо бол хамгийн өргөн
одоо гадаад харилцааны сувгтай статустай байгууллага гэж одоо үзэж болохоор байгаа юм аа. За ингээд товчхон 57-аас 90 оныг ингээд базаад үзэх юм бол онцгой бол үн сонин Монголын ариатай телевизээс эхлээд тухайн үеийн төвийн хэвлэлийг одоо бүрэн дотоод гадаа мэдээд тайм гэрэл зургаар одоо үндсэн хангаж байсан ийм байгууллага байдаг. Нөгөө талдаа бол ерөөсө Монгол улсыг гадаадд сурчилж байсан хамгийн одоо том ийм сонх байсан гэж ингэж үздэг. 80-ад оны дундуур бол социалист системийн орнуудын хүрээнд бол өөр шинжилт одоо өрнсөн. Энэ хүрээнд бол одоо бас Монцомай агентлаг нэлээд чухал үүрэгтэй орсон. Цаг үе сэтгүүл гэдэг 85 оноос хойш гарч ирсэн энэ сэтгүүл бол ялангуяа Оросд өрнжсэн Перестройкаг бол нэлээд дэмждэг, тэр төрлийн мэдээллийг төлхөө оруулдаг байсан. 90 онд гарсан Ил давчаа сонин бол үндсэндээ одоо манай чөлөө твлүүдийн одоо үндсэндээ загалмаасан эцэг гэж болно. За 91 онд анхныхаа одоо Монголд анх удаа англи сонин гаргасан. 92 онд бол одоо үндэсний ухамсар сэргсэн учраас тэрийг дагаад одоо Монгол хичгээр хүм бичиг сонин гарсан. За 90 онд арчил шинжил өрнсөн нөгөө мэдээлэл ариутай телевизийн Улсын хороо гэдэг том байгууллага маань задарсан Монцомой бие дааж байгуулагдсан. Өнөөдөр бол Монцомойгийн 3 гол үүрэг байна. Одоо нэгдүгээрт бол гадаад Монгол орныг төрөл үрээр гадаадд сурчлах, хоёрдугаарт бол төр засаг олон одоо төрийн байгууллагуудын мэдээллийг дотоодын олон нийтэд албан ёсны их сурвалжаас хүргэх, гуравдугаарт нь бол гадаад ертөнцийн дэлхийн мэдээллийг бол Монголынхаа олон нийтэд хүргэх. За Монцомойд бол яг бусад хэвлэл мэдээллийн хэрэгслээс онцлог хэд хэдэн давуу тал байдаг. Социалист системийн үеэс бол Монголын үндэсний мэдээллийн агентлаг маань олон улсын түвшинд бол болон ижил түвшинтэй агентлагуудын хүрээнд бол үндсэндээ хүлээн зөвшөөрөгдсөн ийм байгууллага. За дээр нь бол гадаадд мэдээлэх чиглэлээр үндсэнтэй ганц цанх болсон энэ чиглэлээр мэрэгчсэн орчуулагчтай олон жил ажилласан ийм туршлагатай ийм байгууллага. За 21 аймаг болон Москва Вэжэнд гээд одоо мэдээллийн хамгийн том сүлжээтэй ийм байгууллага. Үндсэндээ 21-аас 90 онд бол Монцомой социалист системийн одоо Монгол орны хөгжлийн түүхийг бичилдсэн бол 90 оноос хойш ингээд өнөөдрийг хүртэл бол арчилсан Монгол улсын олон талт амьдралыг одоо ингээд мэдээлж явж байгаа. Улмаар Монцомой агентлагийн үйл ажиллагааны өнөөдрийн хөгжил, цаашдын чиг хандлага, Монгол улсын гадаад сурталчилгаанд тулгуурлах нь тодорхой байгааг Монцомой агентлагийн орлогч дарга Монгол Улсын их сургуулийн докторант Батболд илтгэлтэй онцолсон юм. Дараагаар хавсрал илтгэлүүд тавигдлаа. Эхний илтгэлийг Монгол Улсын их сургуулийн сэтгүүл зүй, олон нийтийн харилцааны тэнхимийн эрхлэгч доктор Дид профессор Наранбаатар Монголын сэтгүүл зүйд Монцомой агентлагийн оруулсан хувь нэмэр сэдвээр тавилаа. За Монголын олон нийтийн мэдээллийн хэрэгслийн систем тогтолцоог бүтэн байлгадаг томоохон үүрэг бол энэ агентлагт оногддог. 21 онд анх үүсгэн байгуулагдсан цагаас эхлээд Монцомой бол манай орны цорын ганц мэдээллийн агентлаг байж ирлээ. За Монгол улстай дипломат харилцаа бүхий улс орнууд, тэдгээрийн төлөөлөл субъектүүд Монголыг төлөөлөн гадаад улс оронд суугаад дипломат албаныхан хэвлэлийн атташенаар за тэдгээртэй хамтран ажилладаг хэвлэлийнхний хувьд бол манай улсад болж буй сэдв үйл явдлын талаарх албан их сурвалж нь бол Монцомой байсаар ирсэн одоо ч тийм. Өөрөөр хэлбэл дэлхийх Монголыг дэлхийд гэсэн ураа үгэндээ багтаж Монголын тухай мэдээллийн номер 1 их сурвалж хэвээрээ байгаа. Мэдээллийн урсгалд орон зай платформуд өргөжин төлөх тусам мэдээллийн найдвартай их сурвалж гэх томьёол бол сэтгүүл зүйн салбарт өргөмжлөл тодорхойлтуулж байгаа. За ийм үед бол чухам энэ чиглэлийн үйл ажиллагаа үйл хэрэг нь манай сэтгүүл зүйн хөгжилд буй томоохон хувь нэмэр бол яхаарахгүй муу юм аа. За сэтгүүл зүйн мэдээллийн анхдагц зарчим үсгэнд бол үнэн бодит байдал байдаг. За гэвч болсон үйл явдал сэдвийг боловсруулан бэлтгэж өргөн олон түгээхэд үнэн бодит байдлыг хангана гэдэг нь бол бас тийм ч амар хэлбэр зүйл биш гэдэг нь илэрдэг. Монцомойгийн хувьд зөвхөн уншигч хэрэглэгчдүүд үе бусад олон мэдээллийн хэрэгслийн баримтаа нэгтэлдэг их сурвалж болсон байсаар ирсэн. За ойрын хугацаанд бол ийм хэвээрээ байгаа гэдгийг хэлэх зүйтэй. За Монцомой агентлаг Орос, Англи, Хятад, Япон хэлээр мөн Монгол үндэсний бичгээр сонин эрхлэн гаргаж мэдээллийн сайтуудаа идэвхтэй хөгжүүлж байна. За эдгээр сонин сайт нь бол гадаад их сурвалжуудтай хамтран ажилладаг хэв мэдээллийн бусад байгууллагуудын ажил үйлсэд үн цэнтэй тусыг хүргэдэг. Аливаа газар орон байгууллагын нэр, Монгол онцлогтой нэр томьёоны орчуулга, хэл найруулга, тогтсон хэллэгийн найдвартай лавлахын үүргийг бол эдгээр сонинууд
Монцомагийн эрхлэн гаргадаг хэвлэлүүд бол гүйцэтгэж байна. Монцом агентлаг өнгөрсөн 100 жилийн хугацаанд манлайлан түүчилсэн зам мөрөө үргэлжлүүлж Монголын сэтгүүл зүйн хөгжилд чиг баримжаа болсон олон ажил арга хэмжээ, шин санаачлах, шилдэг сэтгүүлчид энэ хамт олноос түрэн гарна гэдэгт итгэлтэй байгаагаа тэрээр илтгэлийнхээ төгсгөлд хэлсэн юм. Дараагийн илтгэлийг доктор профессор Баасан Сүрэн Хураангуй сэтгүүл ба Бюллетень Монто сонины анхны дугаарын нийтлэлд хийсэн ажиглалт шинжилгээ сэдвээр тавьсан юм. За, Монцом агентлаг 21 онд байгуулагдаад 10 сарын дараа 2 сонин гаргасан Бюллетень Монгольского телеграфного агентства, Бюллетень Монто, Хураангуй сэтгүүл хоёр байгаа. Өөрөөр хэлбэл байгуулагдангууд хийх ажил нь сонин байжээ гэж. За, Орос сонин дээр бол ерөөсөө Монголд оршин сууж байгаа тухайн үеийн Орос иргэд тэднэр уламжил зөвлөлт Оросд алс дорднуудын уншигчдад Монгол улс монголчуудын аж амьдралыг танилцуулах ийм л зорилго гаргаж байна. Монгол орны тухай товч тодорхой гэж байна. За, Хураангуй сэтгүүл нь бол нам засгийн бодлого шийдвэрийг олон түмэнд сурталчилдаг ийм сонин байсан. За, энэ хоёр сонинд аль алинд нь зөвлөлт Орос улс, Хятад, Япон, Америк, Англи, Франц, Герман зэрэг улс орны тухай их дэлгэрэнгүй мэдээлэл өгч байна. 1923 оны 1-р сарын 1-ний хавсран гаргасан 50-51-р Монто ажиллаж ирснээс хойш хагас жилийн тайланг бичсэн байна. Энд нь Монтон өргөө хотод болж байгаа Монгол улс төр нийгэм эдийн засаг аж ахуйн амьдралын тухай сонирхолтой мэдээнүүдийг цахилгаанаар мэдээж илгээлээ. Зөвхөн 6-аас 12 дугаар сарын хооронд 3206 үгтэй 22 мэдээг Москва чийдтэй Ирхүү Новониколаев хотод илгээлээ гэж байна. Гэхдээ түрүүн дээр Батуулд дарга илтгэл гараад байсан ийм хэмжээний эмгэл төрүүд явуулж ээжээ. Тэрэн дээр Оросын сонинуудад гарч байсан байна. Энд нэг 4-5 зүйлийг тодтогч хэлмээр байгаа. Бюллетень Монто Хураангуй сэтгүүл аль алиг 7 хоногт тусвар 2 удаа гаргадаг байсан. Монгол нь ч Орос нь ч. Оросын нь бол 10, 20, 25 копекоор сүүлдээ 15 центээр хүрээнд зарж борлуулж байсан. За, тэр үе 21, 22, 23 оны 22-оос 23 онд гарсан сонинууд 7 хоногт 2 гарна гэдэг чинь өнөөдрийн бараг өдөр тутмын сонинтой ялгаагүй ийм үр гүйцэтгэж байжээ гэж бодогдож байгаа. Бюллетень Монто сонины анхны дугаар 2 нүрээр гарсан. Ерөөсөө нэг ийм дөрвөлж ийм л юу 10 үргүү. Түрүүн Батуулд дарга юундаар бас дурганд гарсан. 1 ба 2 дахь нүүр тусварт 9 мэдээ буюу 18 мэдээлэл гарсан. Их сонин энэ мэдээнүүд ач холбогдол бол үнэхээр сонин. Жишээлбэл хэдээр одоо дившээний тавааруу гэдэг бол өргөөд орж ирж үү тэмээн жингийн цуваа жигд ус харилцсан адилгүй. Зарим өдөр 50 тэмээ ачаа орж ирэх хад заримдаа 300 төрч байна. Энэ нь орон нутагт барааны худалдаа борлуулалт жигдэр чадаагүйтай холбоотой байна. Өргөө хотноо барааны үн ханш унах өсгөд шууд нөлөөлж байна. Үн өртгийг хэлбэлзүүлж байна. Сүүлийн үед үн нэмэгдэх хандлагатай боллоо. Тарваны арьс сонирхсан гадаадын фирмүүдийн эрэлт хэрэгцээ маш их байна. Тарваны сайн чанарын нэг ширхэг арьс 60 копек хүрч байна. Гэтэл одоо тэр нь олдож өгөхгүй байна. Гол шалтгаан нь малчдад дарь сум олдохгүй байна. Яагаад гэвэл Хятадаас дарь сум оруулж ирэхийг хоригдсон учраас байна гэсэн байх жишээтэй. Хураангуй сэтгүүл ба Бюллетень Монто сонины анхны дугаарын нийтлэл ажиглалт шинжил хийж үзсэн дээр 6 дүгнэлт хийж болохоор байна. Нэгдүгээр Хураангуй сэтгүүл ба Бюллетень Монто сонинуудын 22 оны анхны дугаарт нийтдээ 19 мэдээлэл нийтлэгдсэн байна. Үүнээс 10 нь гадаадын улс орнуудад болж байгаа үйл явдлын тухай, харин 9 нь Монгол улс монголчуудын дотоод амьдралтай мэдээ байна. Дотоод гадаад мэдээллийн тэнцвэр тарцаа 49 ба 51 байна. Энэ бол өнөөдрийн яг энэ барьж байгаа одоо боломжтой бидний өвгд эдсэн ийм л мундаг улсууд байж тээ. Ингэж ил гаргасан байна. Хоёр дахь дүгнэлт. За, энэ хоёр сонин бол одоогоос 100 жилийн өмнө Монгол улс монголчуудын тухай амьдралын хамгийн үндсэнтэй сая би ганц нэгэн дурдлаа. Бодит мэдээллүүдийг товч тодорхойгоор өгч чадаж байсан байна. За, Америкийн эрдэмтэд хүрээнд ажиллаж байна. Монгол ажиллаж байна гэсэн мэдээ байгаа. Оросын эрдэмтдтэй хамт бас ийм мэдээ байгаа. За, энийг зүгээр та нарт сонирхуулж хэлэхэд энэ бол нөгөө Эндрюсийн шинжилгээний экспедицийн тухай мэдээ. 26 хүний бүрэлдэхүүнтэй 75 тэмээтэй 5 автомашинтайгаар Монголын 3000 бээр газар явуулаа гэж бичсэн.
Тэгээд эртний хөгтөн амьтны гавлын яс, арга ясны хэлтэрхий динозаврыг хэлж байна. Амьтны 2000 хүртэлх дээжс цуглууллаа. Маш олон зүйлийн шувуу, загас, могоо олж тэдний зургийг ойроос авч хулангийн сүргийн амьдралыг наривчлсан судалсан болохыг одоо сүүлд нь Монтос 23-ны 1-ний өдрийн номер 5051 дэлгэрүүлж мэдээсэн байна. За энэ бол тухайн үед Монголд төдийгүй дэлхийг шуугуулсан мэдээ байсан. Энийг бидний Монцомегийн өвгдөөс маань ичиж гаргаж байжээ. Энэ бол шинэ нээлт байсан. За энэ бүгдийг одоо товчлон дүгнэж хэлэх юм бол хураангуй сэтгүүл Булетен Монтос нь тухайн цаг үеийнхэн толин тусгал болж чадаж байжээ. Монгол улс Монголын ард түмний 1920-ад оны үнэн түүхийг нэр төртэй тэмдэглэн бичиж үлдээсэн байна гэж бүрэн үндэстэй хэлж болохоор байна. Гурав дахь нэг юу бол онцгойлон тэмдэглэх хэлэх ёстой өөр нэг өнцөг бол Монгол улс Монголын ард түмний тухайн цаг үеийн ажил үйлс, амьдрал тэмцлийг үнэн бодтойгоор гадаад ертөнцид юуны төрөнд Оросын холбооны улс түүний уншигчид цаг алдалгүй 7 хоногт 2 удаа түргэн шуурхаас сурталчилж хүргэж байжээ. Тухайн үед Монголыг орос хэлээр дамжуулж, оросоор дамжуулж л гадаад ертөнцид хүрэхээс өөр арга байгаагүй гэдгийг тэр ажлыг гүйцэтгэсэн ийм сонирн байгаамаа. Дөрөв дахь нэг хэлэх зүйл бол Монцомо агентлаг түүний хураангуй сэтгүүл сонин дэлхийн нийтийн байдлал нөлөө өгөхий томоохон гүрнүүд Америк, Япон, Англи, Франц ялангуяа хөрс сэргэлдэх Орос зөвлөлт хятадын талаар шинэх мэдээг хамгийн түргэн шуурхай хүргэж чадаж байжээ. Энэ хоёр сонин бол үндэсний мэдээллийн Монцомо агентлагийг дэлхийн бусад улс орн дахь мэдээллийн агентлагуудын нийтлэг жишг, чиг хандлагад нийцүүлэн төлөвшөөлж хөгжүүлэх үйлсэд бас өөрсдийн хувь нэмрийг оруулсан юм байна гэдэг нь ажиглагдаж байна. Мөн тэрээр Монцомо агентлаг түүний Булетен Монто ба хураангуй сэтгүүл нь Монголд дэвшилт шин тэргүүний зүйлийг шуурхай мэдээлж түгээн чөлөөт сэтгэлгээг хөгжүүлэх үйл хэргийг нэр төртөө үргэлжлүүлсэнийг илтгэлийнхээ дүгнэлт хэсэгт тодтоглоо. ТАСС, Йонхо, Кёдо агентлагуудаас Монцомо агентлагийн 100 жилийн зориулан ирүүлсэн видео мэдчилгээг толиулсны дараагаар дэлхийн мэдээллийн агентлагуудын өнөөгийн байдал, хөгжлийн чиг хандлага сэдвээр Монгол Улсын их сургуулийн шинжлэх ухааны сургуулийн нийгмийн ухааны салбарын сэтгүүл зүй олон нийтийн техникийн харилцааны багш доктор Ариун Заяа илтгэл тавилаа. Өнөөдөр дэлхий дээр олон улсын бүс нутгийн болон үндэсний хэмжээний 200 орчим мэдээллийн агентлаг үйл ажиллагаагаа явуулж байна. За олон улсын мэдээллийн агентлагууд буюу глобал мэдээллийн агентлагуудыг бол дээр дурдсанчлан бөөний худалдаачид гэж нэрлэдэг. За тэдгээр агентлагууд бол дэлхийд даяар мэдээ цуглуулж, за түүнийг үндэсний болон орон нутгийн мэдээллийн бусад агентлагууд, за мөн интернет мэдээ нийлүүлэгчид, бизнес эрхлэгчид, за санхүүгийн байгууллагууд, засгийн газар, за тэрчгүй бол хувь хүмүүст бол хувь хүмүүс гих мэтчлэн харилцагчдаа бол борлуулдаг. 1990 оноос хойш дэлхий дээр 4 том мэдээллийн агентлаг гэж хүлээн зөвшөөрөгдсөн мэдээллийн агентлагууд бол Agence France Presse, AFP, Associated Press, AP, за Reuters болон United Press Information UPI гэсэн 4 том мэдээллийн агентлаг байгаа. Эдгээр агентлагуудыг үнэхээр дэлхийн агентлагууд болгодог зүйл нь бол дэлхийн хамгийн алслагдсан өнцөг болон бүрт хүрч мэдээлэлээ бэлтгэж хаасайгүй түгэх чадвар байгаа. 1850-ад онд анх хөгжингүү орнуудын үндэсний мэдээллийн агентлагууд бол үүссэн. За үүнээс хойш бол 170 гаруй жилийн турш бол оршин тогтнож байна. Хөгжингүү болон хөгжиж байгаа орнуудын аль альний үндэсний мэдээллийн агентлагууд бол гадаад улс орнуудад өөрийн орны нэр хүндийг өсгөж дүр төрхөө бол эргээр сурталчлах. За их орондоо үндэсний үзлийг идэвхжүүлэхэд хувь нэмрээ оруулах байдаг. За нөгөөтэйгүр үндэсний мэдээллийн агентлагууд ялангуяа хөгжиж байгаа манайх шиг орны мэдээллийн агентлагууд олон улсын мэдээллийн урсгалын тэр тэнцвэргүй байдлыг залруулах, за үндэсний болон олон улсын хэрэглэгчдийн аль альнийх нь хувьд илүү тэнцвэртэй дүр төрхийг бий болгоход бол чухал үүрэг гүйцэтгэдэг байна. Нөгөө талаар дэлхийн мэдээллийн агентлагууд мэдээлэлээ олон нийтэд хүргэхийн тулд тухайн улс орны зах зээлийн эрүүл орчин мэдээллийн агентлагт бол найддаг ийм дүр зураг харагдаж байна. Тэрээр илтгэлийнхээ төгсгөлд ойрын хэдэн жилдээ мэдээллийн агентлагуудын үргэн, мэдээллийн мөн чанар, урсгалын гол хүчин хэвээр байх болно.
Гэхдээ агентлагийн бизнест эрс өөрчлөлт гарах болно гэдэгтээ санал нэг байгаагаа илэрхийлсэн юм. Монголын хэвлэлийн хүрээлэнгийн захирал доктор Мөнх Мандах холбооны бүгд найрамдах Герман улсын мэдээллийн агентлаг өөрчлөлт шинжилэл сэдвээр илтгэл тавилаа. Түүний илтгэлийн гол агуулга нь Deutsche Presse агентур агентлаг цахим мөрний тулгымцсан асуудлаа шийдвэрлэх зорилгоор бизнесийн олон шинжилгээг эхлээд байгааг танилцуулсан юм. За сүүлийн жилүүдэд интернет асар хурдтайгаар хөгжиж байгаа. За мэдээллийн харилцаа бүхлээрээ өөрчлөгдөж байна. Энэ нь хэвлэл мэдээллийн байгууллагуудад төдийгүй мэдээллийн агентлагуудын үйл ажиллагаад маш том цохилт болж байгаа. Юун дөрөнд санхүүгийн хүндрэл. За ийм нөхцөл байдалд Германы пресс агентур, Германы мэдээллийн агентлаг үнийн бодлогодоо өөрчлөлт оруулснаас гадна бүтээгдэхүүнийхээ төрөл форматыг эрс өргөтгсөн байгаа. За гэрэл зургаар үйлчлдэг өмнө нь бол угаасаа үйлчлдэг байсан боловч гэрэл зургийн сангаа эрс өргөтгсөн байдаг. Өнөөдөр өдөртөө дунджаар 950 гэрэл зураг зах зээлд нийлүүлдэг. Өдөр бүр шинээр. За Picture Alliance Portal буюу онлайн зургийн санг дэлхийн бусад гэрэл зургийн агентлагуудтай хамтраад бий болгосон байдаг. Энэ хамтарсан гэрэл зургийн сангийн зургийн архив нь бол 100 сая ба түүнээс дээш хэмжээнд хүрсэн байдаг. За мөн орчуулгын болон редакторлох үйлчилгээг хэвлэл мэдээллийн байгууллагууд төдийгүй өөр бусад захиалагч байгууллагуудтай үзүүлж идэг. Infocom гэдэг охин компани байгуулад Infocom гэдэг сувгаараа нийгмийн мэдээллийн сүлжээнд тренд болж байгаа хамгийн чухал асуудал, хамгийн олон нийтийн анхааралд хүрч байгаа тэр мэдээллүүдийг нэгдүгээрт шалгадаг, үнэн байна уу, худал байна уу гэдгийг шалгадаг. Хоёрдугаарт тренд мэдээллийн эренбэлсэн контентийг захиалагчтай хүргэж өгж байгаа. За худал мэдээллийг нягтлан шалгах үйлчилгээ нь бол нийгмийн мэдээллийн сүлжээнд өнөөдөр ийм төрлийн худал мэдээлэл яваад байна гэдэг анхааруулгыг мөн хүргэж өгдөг. За ерөнхийдөө энэ чиг хандлага нь зөвхөн Германы төдийгүй ерөнхийдөө олон улсын мэдээллийн агентлагууд бас нэлээд түгээмэл ажиглагдж байгаа. Өөрсдийнхөө тэр мэрэгжлийн нөөц боломжийг ашиглаад захиалгад үйлчилгээг хэвлэл мэдээллийн байгууллагаас гадна өөр бусад байж болох бүх зах зээлийн тоглогчдод хүргэх. Ерөөсөө л ийм хоёр талд үйлчилдэг нэлээд арилжааны шинжтэй ийм чиглэл рүү яваад байгаа. Дараагаар үндэсний мэдээллийн Монцом агентлагийн албаны дарга сэтгүүл зүйн багш доктор Наран Чимэг Монцом агентлагийн үе үеийн уран бүтээлчдийн шилмэл бүтээлийн Монгол улсын дуу хоолой төвөрт хийсэн ажиглалт шинжилгээ сэдвээр илтгэл тавилаа. Монголын шилдэг нийтлэл цуврал 99 батын 22 дахь дугаар нь Монголын үндэсний мэдээллийн Монцом агентлагийн 100 жилийн зориулан Монгол улсын дуу хоолой нэртэйгээр гарсан юм. Монцом агентлагийн үе үеийн 150 албан хаагчдын 150 шилмэл нийтлэл энэхүү 2 бат номонд оржээ. За Монгол улсын дуу хоолой шилмэл бүтээлийн нийтлэлийн бүтцэд задлан шинжилэл хийхэд нийт бичвэрийн 41% мэдээллийн бичлэгийн төрөл. Нийтлэл уран сайхны бичлэгийн төрөл 32%, шинжилэлт бичлэгийн төрөл бол 27% эзэлж байна. За Монгол улсын дуу хоолой 2 бот номын талаар дараах дүгнэлтийг хийж байна. За нэгдүгээрт үндэсний мэдээллийн Монцом агентлаг нь Монгол улсад өрнөж буй нийгэм улс төр эдийн засгийн түүхэн чухал үйл явдлыг агшин мөч алдахгүй хамгийн бодиттой их сурвалжаас авч олон түмэнд төдийгүй гадаад улс орнд шуурхай мэдээлдэг үндсэн үүргийг гүйцэтгсээр өнөөдөртөө залгажээ. Тэрхүү мэдээг олон нийтэд хүргэхдээ мэдээллийн үндсэн шаардлага болох урууга харсан пирамидын зарчмыг баримталж ирсэн байна. За Монцом агентлагийн уран бүтээлчид үнэн бодит мэдээллийг хамгийн шуурхай боловсруулан бэлтгэж олон түмэнд дамжуулах гол үүрэгтэй ч гэсэн Монгол улсын дуу хоолой номд орсон сэтгүүлч сурвалжлагчдын нийтлэлд задлан шинжилгээ хийхэд Монголын сэтгүүл зүйн бичлэгийн дийлэнх төрлөөр бичиж тойруулж яасан харагдаж байна. Өөр нэг чухал дүгнэлт бол Монцом агентлаг тойм хэлбэрийн бичлэгийн зүйдийг хөгжүүлэхэд ялангуяа улс төр эдийн засгийн тойм бичих арга барилыг Монголын сэтгүүл зүйн практикт төлөвшүүлэхэд тэнд ажиллаж байсан үе үеийн тоймчид мэрэгжлийн үүднээс үнэлж болохуд хувь нэмэр оруулсныг тэмдэглэн хэлэхэд таатай байна. Монцом агентлагийн хүмүүн бичих сонины хариуцлагатай нарийн бичгийн дарга Монгол хэл бичих судлаач багш сэтгүүлч Монгол улсын соёлын гавь зүтгэлтэн Элбэг Заяа Монцомгийн 100 жилийн түүхийгээд Монгол бичгийн хэрэглээ сэдвээр илтгэл өргүүллээ. За Хурангуй сэтгүүл бол
нам засгийн бодлого шийдвэрийг ард түмэнд сурчлан түгээх ерөнхий агуулгатай байсан. За мэдээний сэдв нь бол гойд сонин бөгөөд этгээд хачин гэмээр мэдээш бас нийтэлж байсан. Тухайлбал хураангуй сэтгүүлийн анхны дугаарын 2 дугаар нөөрт Орос газрын өлсгөлн тухай гэсэн мэдээ байна. За энд бол Оросын Ставрополь мужид 50 түмэн хүн өлсгөлөнд нэрвэгдсэн. Түүний 10 түмэн бол хүүхэд байсан тухай. За Казан мужид өлссөн хүмүүс өвс модны холцсыг аргалтай холж иддэг тухай. За мөн мужид 7 хоногийн дотор 3370 хүн үхсэн хийгээд одоо бас хүнийг идэх удаа нэмэгдмэ гэж тэмдэглэсэн байна. За хураангуй сэтгүүлийн их бичвэрүүд нийтлүүд нь Монгол бичгийн зөв бичгцийн талаас ихээхэн учир дутагдaltaй байсныг тухайн цаг үетэй нь холбож ойлгох, хэлтрүүлэх учиртай. За түрүүнд дурдсан Орос газрын өлсгөлн тухай гэдэг 103 үгээс үтсэн мэдээ нь гарчгаасаа эхлээд тийм ялгалын нөхцөл өргөсөн алдаатай. За Ставрополь, Казан, Астрахан зэрэг гадаад улсын зарим муж хотын нэрийг мадаг ташаа ихтэй бичсэн. Хүрчээ тэнхэл босгосоор өвс холцсыг дахиад дотор гих зэрэг 10-аад үг алдаатай гарсан байна. За харин Бахтууштай нэг сайн тал нь 3 дугаар үеийн хамаа туулахын ануу инүү хэмээх тодтогт нөхцөлийг ийхүү бүтнээр нь бичсэн. Жишээлбэл түм ануу, төлөв инүү гэх мэт. Үйлт нэрийн ирээдүйсгийн хэ нөхцөлийг бол хуй гэж Монгол бичгийн сонгодог Монгол бичгийн хэлний зөв бүрэн хэлбэрээр нь бичсэн. Тухайлбал үххүй гэдэг үг байна. Үйл үгийн цагаар төгсгөх өнгөрөн үргэлжилсэн цагийн ч гэдэг орчин цагийн монгол хэлний нөхцөлийг монгол бичгээрээ жухүй гэж сонгодог хэлбэрээр нь бичсэн байна. Жишээлбэл тохиолд жухүй, хүр жухүй, төгсөг жухүй, үх жухүй гэж бичсэн. Өсөг хүчгийн боловсрал, соёлын төвшин, зэгсэн сайн хүмүүс уг сэтгүүлд ажиллаж байсны баримт юм аа. Монцомой агентлагийн шин цагийн монгол бичгийн хэвлэл хүмүүн бичих сонины талаар зарим зүйлийг мэдээлье. За 1992 онд тухайн үед Монцомой агентлагийн дэд даргаар ажиллаж байсан сэтгүүлч соёлын гавьяа сэтгүүлтэн Галдангой маань агентлагийнхаа удирдлагад санал тавьж үндэсний хумсар сэргсэн энэ цаг үед Монцомой агентлаг Монгол бичгээрээ сонин гаргуул яасан юм бэ гэдэг ийм санал төвшүүлсэн. За энэ саналыг тухайн үед Монцомой агентлагийн дараагаар ажиллаж байсан нэрд судлаач Эрдэнэ захирал дэмжиж за ингэснээр хүмүүн бичих сонин 1992 оны 5 дугаар сарын 10-ны өдөр анхны дугаараа уншигч олондоо өргөн барьсан түүхтэй маа. За өнөөдрийн байдлаар хүмүүн бичих сонин маань 30 жилийнхэн босгонд тулж ирж 1269 бие даасан дугаар гаргаад байна. За хүмүүн бичих сонин үүсгэн байгуулагдсанаас 5 жилийн дараа буюу 1997 оноос эхлээд улс орон даяар нэгэн дөрвтэй сайхан үйлсийг санаачлан өнөө хүртэл хэрэгжүүлж ирсэн. Энэ бол Монголын сайхан бичигтэн хэмээх улсын уралдаан байгаамаа. 97 оноос хойш өнөөдөр яг энэ цаг үед Монголын сайхан бичигтэн уралдаан маань 25 дахь жилийнхээ түүхийг бичиж энэ цаг үед 25 дахь удаагийнхаа уралдааныг орон даяар зарлан явуулж байна. Монголын хэвлэл мэдээллийн ууган байгууллагын нэг Монцомой агентлаг нь одоогоос 100 өмнө байгуулагдсан цагаас эхлэн соёл сэтгэлгээ, уламжлалт, эрдэм ухааны сэргэлтийн бодит гэрч хэрэгсэл нь болсон үндэсний монгол бичгээрээ тусгайлан сонин хэвлэл санаачлан буй болгосон нь 100 дамнасан түүхтэй мэдээллийн Монцомой агентлагийн соён гэгээрүүлэх, тусгаар улс орныхон язгуур соёл, их хэлнийхэн сэтгэх арга ёсны дархлаа болсон усоо монгол бичгийн өвлүүлэх, хөгжүүлэх, хэрэглэн хамгаалах үнэт үйлсийн нэг өвөрмөц зам мөрөн бусад мэдээллийн хэрэгслээс ялгарх онцгой ондоошлол болсныг тэмдэглэх нь зүйтэй байна. Эрдэм шинжилгээний хурлын сүүлийн илтгэлийг Монголын гэрэл зургийн нэгдсэн холбооны ерөнхийлөгч Батбаатар
Монголын гэрэл зургийн хөгжилд Монцомын агентлаг нөлөөлсөн сэдвээр тавьсан юм. 57 онд улсын гэрэл зургийн газар Монцомын агентлагийн хажууд байгуулагдсны дараа энэс одоо яг 10 жилийн дараа билүү 1967 онд одоо албан ёсоор Монцомын агентлагийн гэрэл зургийн ерөнхий редакц гэж байгуулагдсан байна. Гэрэл зургийн тасаг, хэвлэх, санхүүгийн тасаг гэсэн үндсэн юм 3 том бүрэлдэхүүнтэй буюу бүр 23 ажилтнтай байсан байгаа. Тухайн үедээ бол одоо дэлхийд гарч исэн тоног төхөөрөмж болон техник хэрэгслээс бол Монцомын агентлаг маань хоцроогүй явж исэн байсан ийм баримтууд байна. Гэрэл зурагт Монцомын гэрэл зурагчдын оруулсан томоохон хувь нэмрийг бол тухайн гэрэл зурагчдаар нь үнэлэх хэрэгтэй гэж бодож байна. Энэ Сүхэ гэд гэрэл зурагчин бол 1957 оноос эхлээд Монцомын агентлагт гэрэл зурагчид нар ажиллаж байсан. Монцомын агентлагт ажиллаж байгаа үедээ бол одоо 1959 онд болсон олон улсын Прагад болж исэн олон улсын уралдаанд анхны мөнгөн медалийг эх орондоо авчирч исэн юм нэр хүндтэй хүн байгаа. За дараа нь бол Барбатрын Улиатай хуугаг энийг та бүхэн манай ахмадууд бол андахгүй мэдж байгаа. 1957 оноос 90 он хүртэл улсын гэрэл зургийн газар бол Монцомын агентлагт бол тасралтгүй 30 гаруй жил ажилласан. Монголын анхны эмэгтэй фото сэтгүүлч. За дараагийн хүн бол одоо та бүхэнд харуулахад Ловен Санжиматов гэж хүн байгаа. 1967 онд Монцомын агентлагийн дэргэд гэрэл зургийн ерөнхий редакц байгуулахад Санжаахыг бол ерөнхий фото редактораар нь ажилласан байгаа. Сансрын түүхэн үйл явдлыг анханаас нь одоо эртэл нь буутлан тэгээд энд эртэл нийтдээ 2-3 жил дагаж бүр Монгол улсын засгийн газрын даалгавартаагаар зураг авч исэн энэ түүхэн хүмүүсийн нэг бол Бацк байгаа. За ингээд Монцомын агентлаг болон улсын гэрэл зургийн газарт бол манай Монголын гэрэл зургийн үеийн алдартангууд ажиллаж амьдарч одоо уран бүтээлээс энд төөрөвжсэн тэрний нэг бол Цэгмэдийн Батцорг одоо Оросд анх гэрэл зургийн сурвалжлагчаар төгссөн бас анхны хүмүүсийн нэг бол Батцорг байдаг. Бас одоо та бүхний таньдаг нэг уран бүтээлч бол Ганбаяр, Хүрээлэн төслийн Ганбаяр маань 89-аас 92 онд Монцомын агентлагийн гэрэл зургийн газарт бас лаборантаар их ажиллаж исэн. Гэрэл зургийн албаны баг хэдхэн үе, 4-р үед нь явж байгаа манай уран бүтээлчдийн нэг бол Барамсан Чадраавал, Чадраатайгаа болон Монцомын агентлагийн гэрэл зургийн албатай хамтраад бид бол одоо олон улсын 2 төслийг хэрэгжүүллээ. Энэ болохоор 2016 онд болсон АСЕМ-ийн дэд хэмжээний 11 төчөлгын уулзалтыг одоо энэ дэлхийн том арга хэмжээг фото сурвалжлах хүргэх хамтарсан цомог гаргахад бол ажиллаж исэн. За ингээд энэний дараа бол одоо 19, 20 он, 18 онуудад бид олон улсын мэдээллийн гэрэл зурагчдыг Монголд урьж оролцуулах сайхан ажлыг зохион байгуулахад өнөөгийн Монгол гэсэн ийм төслийг засгийн газрын дэмжлэгтэйгээр хэрэгжүүлж за одоо Монцомын агентлагийн одоо өөрийнх нь түнш байгууллага ТАСС, Синхуа, Киото Ньюс, Анатоли, Янап гэдэг одоо энэ томоохон агентлагуудын фото сурвалжлагч нар Монгол улсад ирсэн. Улсын архивыг бүрдүүлэх гол юу бол Монцомын агентлаг байсан. Ниногоо авсан Монгол улсын 2 сая дахь иргэн Болор туяа гэж байна. 1986 оны 7 сарын 12-нд наадмын зургийг Нямхүү ахын авч исэн гэрэл зураг одоо архивлагдж байдаг. Маш олон цуврал цомог альбомыг хамтарч гаргасан байдаг. Оддын ахын түүсээс ахгуулаад одоо Монгол орон, Монголын ардын айрам одоо энэ дээр гарч байгаа бүхэл номнуудыг бол манай олон гэрэл зурагчид хамтарч Монгол улсын 50, 60, 70 жилийн ойгоор хамтран гаргаж ирсэн. Энэ түүх болон үлджээ. Дараагаар нь үндсэн болон хавсрал илтгэлүүдтэй холбогдсон чөлөөт хилэлцүүлэг өрнүүлж эрдэм шинжилгээний хурал үргэлжилсэн юм. Хурлын төгсгөлд Монцомын агентлагийн 100 жилийн зориулж гаргасан Монголын шилдэг нийтлэл цувралын 22 дугаар байд, Монгол улсын дуу хоолой номын дээжээс Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэл, Монголын хэвлэлийн хүрээлэн, Монгол Улсын их сургуулийн сэтгүүл зүй олон нийтийн харилцааны тэнхэм, Монгол Улсын боловсролын их сургуулийн сэтгүүл зүйн тэнхэм, Улаанбаатар Эрдэм их сургуулийн сэтгүүл зүй олон улс судлалын тэнхимүүдэд бэлэглэж гардуулах өглөө. Ийхүү Монцомын агентлагийн эрдэм шинжилгээний хурал амжилттай болж өндөрлсөн юм.